Тэгээ сайн байцгаана уу? Ингээд битээр ямар ч байсан хэд хоногийн өмнө хитэн зураг тавиад хүмүүсийн хандлагыг ямар байгааг одоо Facebook-т амар их хүмүүс нэг буруу сошиал, буруу ертөнцөөр, буруу хүмүүсд буруу юм дамжуулж байгаа гэдгийг амар их гарсны дараа битээр бас нэг ийм зураг тавиад одоо яг хүмүүс ямар байгаа, ямар хандлагатай байгааг нь үзэх гээд битээр ийм зураг тавьж та бүдтэй. Хэд хоног ажиллаа. Ерхэт сэтгэлүүд бас эрэг сүр одоо сэтгэлүүд маш их байна те. Тэгээд сөрөг сэтгэл бас бичсэн хүмүүс байна. Тэгээд сөрөг одоо сэтгэл бичиж байгаа хүмүүсийг одоо хандаж хэлгээд бол сайн мэдгүй ээж те. Ямарваа нэг мэдээлэл вэ? Хүнийг одоо баттай сайн мэдгүй ээж ингэж гүтгэх тийм коммент сэтгэлүүдийг аль болох бичмээргүй байна. Тэгээд ийм хар бараа юм бичиж байгаа хүмүүсийн хинхэн нь бол ерхэт жоохон сэтгэл зүйн өөрчлөлттэй байдаг гэсэн судалгаа хүртэл гарсан байт юм билээ шүү. Тийм учраас та бүхэн юмыг аль болох эргээр зүгээр одоо хүлээж авч аль болох үнэн бодтой амьд итгэж байгаарэ гэж хүсэж байна. Ямар ч байсан битээри ингээд ийм сошиал ертөнцийг урайн үзэн нэгсэн урайн байгаа. Тэгээ битээр багчсан хүмүүс хараад үнэн мэдээл итгэж байгаарэ өнөөдөр харсан юмд л итгэнэ үү гэсэн шиг ингээд хүмүүсийн ярьсан юм дураараа итгээл үргэлжлүүлж тэрэн дээр нь давсалч амар амар бичих юм. Хачирлаа л нэмэл тий. Ер нь бол үнэн бодит юм хүн өөрийнх нь одоо ямарваа нэгэн сошиал юмнаас гад өөрийнх нь амнаас ер нь сонссон хамаагүй яриад гэж би бодож байна. Тэгээд бит хоёр бол найзлаа одоо 3 4 жил болжээ. Тэгээд ийм сайхан найзууд байгаа шүү. Асуудал биш. Энэ бол ямар ч хүмүүс хүссэн зүйлээ сошиал орчинд цацаж болдгийг батлах гэсэн бидний оролдлого байлаа. Сошиалд харж байгаа зүйлээ заавал сайн нэгтэл харж байгаарай. Бид бол зүгээр л найзууд. Захим орчин зөв болгоё.